сайн байна уу? Quantum Mongolia podcast-ийн шинэ дугаар эхэлж байна. Тэгээд өнөөдрийн дугаар бол ерөнхийдөө их өргөмж дугаар болж байна. Ихэвчлэн физикч мэрэгчлээ хүмүүс сууж байна. Тэр хүмүүсийн физикийн замналалт нь багшилж явсан шинжилгээний доктор, профессор Цохоо Гавьят багш маань ирсэн байгаа. Мөн Цохоо багшийн хоёр шав Канадын Макет их сургуулийн математикийн техникийн профессор Цайгаан Төмөр болон цөмийн энергийн газрын дарга асан тэгш хоёр нар зочноор ирсэн байна. Тэгээд бид нар бол өнөөдөр ерөнхийдөө цөмийн эрчим хүч, цөмийн энерги, тэрний ирээдүйн чиг хандлага хаашаа байна? Ер нь энэ Монголд хэрэгтэй мүү хэрэггүй мүү гэсэн арай газартай хоёр сэдвийн тухай ярихаар цугласан байна. Цөмийн энергийг энергийн салбарт яаж ашиглах вэ? Сүүлд нэг кино гараад амар хот боллоо ш. Задрах хуруулын энергийн реакторууд ямар аюултай болгохтлаа ш. Тэгээд сүүл бас нэг Фукушимагийн асуудал байна. Тэр интерес одоо ингээд харж байгаа бид нэр цөмийн реактор ер нь энергийн салбарт тэр ямар давуу талтай, ямар сул талтай гэдэг талаар бас ярилцаад. Чернобыль гэдэг нэг кино гарсан ш. HBO-гийн 5 багшаас эхлэе да бас чинь найрахаасаа надад нүгээсэ гэдэг шиг юм байна. Одоо улстай дэлхий яг хийж сонирхож байгаа. Яг цөмийн юу тэр зүүн цацраг гэдэг мэдэх ч юм уу те. Чернобыль энэ тэрийг болцтой тэгэж. Шүүс авлаа те. Ямар ч хэрэгтэй юу болцсон ингээл. Юунаас те. Тэр одоо энэ хэрэгжилж байгаа энерги их өсрүүд бүгд л одоо дуусах их өсвөр шүү дээ. Нефт жалгаагүй те. Нөөсөн жилийн дараа чинь. Зарим орн жир нь одоо бараг нөөцөө бараг шавхаж байгаа байх шүү. За Солонгос гэхт бол ер нь одоо ашигт малтууд нөөц том баг байх гэж байна. Хими, газ байд юм уу? Ер нь бараг байдгүй. Бараг тийм байх тийм ээ. Дандаа бараг гаднаас оруулж ирдэг. Тэгэхээр чинь бол ер нь ирээдүйн одоо тийм үү. Одоо болоод ирээдүйн одоо ер нь цөмийн эрчим хүч бол одоогийн физикчдийн төсөөлж байгаагаар бол одоо нэр атомын эрчим хүч байна л да. Одоо тийм үү. Яахаар байхгүй. Энүүд нэгдүгээр тарцсангуу бас цэвэр юм тийм ээ. Зүгээр хаягдл бол гардаг тийм ээ. Хаягдлын асуудал бол бас жаахан төвхтэй. Зүгээр ер нь одоо бас 40-50 жилийн дараа ч юм уу одоо энэ трансмутац гэж ярьж байна. Тэр хаягдлаа бол аятайхан хадгалж байгаа. Тэгээд технологи хөгжиж ирэх үед бол тэрнийг дахиж боловсруулдаг. Заавал бид нар нөгөө хэдэн зуун жил хадгалаад радиац байхгүй болохгүй ш. Дахиад ашиглаж болох юм шүү дээ. Тэгээд тэр чинь заавал хэдэн тийм тэрнээс нь өмнө бол тийм үү. Тэр цөмөөс гарч байгаа энергийг бол цөмийн л өөрчилнө шүү дээ. Тэр цөмийг нь одоо бууддаг тийм ээ. Цөмийг буудаад өөр бодисын цөм болгоод тэгээд нөгөө задрахын бодиулж шүү дээ. Тийм. Дахиад ихлүүлэх юм задрах. Задруулахгүй болчихно. Ерөөсөө задрахгүй зүгээр тогтвортой зам. Зүгээр одоо нэг аюултай хаягдл биш. Зүгээр л ингээд хаягдлуулах юм биш. Тийм зүгээр одоо юудаг. Тэрнийг харин ч дахиад ашиглаж бас болдог байж магадгүй тийм ээ. Дахиад их мөчлөгээд. Тийм асуудал бол байдгийг. Ер нь аюултай гэдгийг бол сая тэр 5 ангид ерөнхийдөө тийм хүмүүст ойлголоо шүү дээ. Бид бол яг өөрсдөө ойлгож л байсан тийм үү. Зүгээр ер нь бол одоо нийтэд бол үнэхээр тэр одоо ойлголоо. Нийтийг бол үнэхээр цашрдуулж байна л да. Тэгэхээр бас ч тэр үе шиг тэр чинь бол хянаа тийм үү. Хүмүүст үзүүлдэг гэсэн зорилготой бизнесээс зорилго байгаа тийм үү. Бас даваадуулж одоо яасан юм бас нэлээд гараад байгаа юм дэрэн дээр. Ер нь бол одоо орчин үеийн реактор бол одоо энэ 3-4-р үеийн реакторууд бол усан хөргөөлт реакторууд бол маш боловсронгуй болсон шүү дээ. Одоо энэ дээр бол тэр төрүүчих шиг одоо ингээ хүн суугаад тийм ээ өдөртгөж бараг болсон шүү дээ. Бүгд байхгүй. Тийм бараг байхгүй одоо ерөөсөө тийм үү. Хүн чинь алдаж мэдэн шүү дээ тийм ээ. Ер нь тэр Чернобыль тиймэрхүү маягаар алдаал гарсан юм шиг байгаа юм шүү ер нь бол тийм. Одоо тийм 4-р үеийн реакторууд бол одоо чинь юу гэдэг вэ? 10,000 жилд нэг удаа яг ословоор гарах магадлалтай. Сая тохиолдол. Завар тэгээд ямар ослоо бас Чернобыль шиг болох байсан. Ер нь одоо бас тийм мэдээж юмд бол 100% гэж төгссөн байхгүй шүү дээ. Тэр утгаар бол 10,000 жил чинь бол бараг л төгсгсөн юм шүү дээ. Хүн амжилттай байна. Тэгэхэд нэг хоёрт бол тэр чинь ямар нэгэн цахилгаан станц чинь бол 40-50 жил болоод хаагдсан шүү дээ. Тэр заав солино шүү дээ. Атом цахилгаан станц настай шүү дээ. Хязгааргүй настай юм гэж байхгүй шүү дээ. Заавал тэр бараг нэг ословоор болохоос тэрнээс өмнө унтраагаад нормалны сайхан унтраагаад тэгээд одоо ингэж гаргана. Тийм учраас бол ирээдүйд одоо гинтгийн хөөр одоо тийм энерги их усөр олддггүй юм бол яахаар байхгүй гүндэрлэгтэн бол атомын одоо энерги рүү бол орох нь бол дамжиггүй л гэж байна. Тэгэхийн тулд өнөөдөр Монгол бол одоо бас энэ аажуухан одоо бэлтгэлтэй хийж л байх хэрэгтэй байгаа. Ер нь бол бас одоо бол мэрэгжилтнээ сайн бэлдэж байна манайх тийм ээ. Эхний ээлжинд бол нэг юу л авчмаар юм байгаа юм л да. Нэг судалгааны реактор гэдэг шүү дээ. Тэг бас тэрнийг аваад судалгааны реактор аваад 0 чадлаа. Тэг чадлаа. Тэгээд тэрүүн дээр бол сургалтаа сайхан хийгээд тийм ээ.
Одоо тэр чи ялгаагүй газар дор бүх юм реактор ургуул явагдаж шүү дээ. Жишээ тэрүүн дээр бол бас стоп үйлдвэрлэж болно. Эмнэлэгт бол зарж болно тэр чинь. Бас тийм аа. Сургалтыг нөгөө нэг хортовдор имчилгээд юм. Одоо тиймэрхүү маягаар одоо эмнэлэгт зөндөл стоп хэрэгжиж тэр чинь өлдөө шүү дээ. Дандаа гаднаас авах шүү дээ манайх. Тэр юм судалдаж явдаг юм уу? Хүн тус бас үйлдвэрлэж болно гэсэн. Тийм энд Монголдөө үйлдвэрлэж байна. Тиймэрхүү юмны талаас бас бодох хэрэгтэй. Юуг зүгээр нэг гэнэтлэх том энерги үйлдвэрлээд их гэж бодохгүйгээр тийм үе шаттай одоо явбал гэсэн үг гэж бодоод байгаа. Тэгээ манайхын сургалтын реактор гэж зөндөл тавьд юм л да тэгэл. Монголд бас сургалтын реактор гэж байт юм тийм. Байхгүй. Нэг ч байхгүй. Судалгааны реактор л гэдэг юм л да. Тэгээ судалгааны реактор гэж нэрлэдэг. Жижигхэн хэмжээтэй тийм. Тэр бол жижиг хэмжээтэй. Хэмжээ нь ямар ч байж болно. Нөгөө өөрөөр хэлбэл нөгөө ураныг бол хэтэрхий их ингэж тийм үү. Одоо ингэж нөгөө цааш нь явуулахгүй тийм ээ. Яг нэг критик гэж байдаг шүү дээ тийм үү. Тэр критик массаас нь доош л бариад байхад яг уруу явагдаад ямар нэг хэмжээгээр тийм үү. Энерги гараад тэгээд тэрнийг яг усмсандаа шингээж аваад байж шүү дээ. Яг нөгөө үйлдвэрлэлийн хэмжээтэй. Одоо манай дөрвөр цахилгаан станц энэ төр чинь үйлдвэрлэж байгаа ваттыг үйлдвэрлэх хэмжээний тийм цахилгаан станц барина гэх юм бол тэр чинь одоо бусад тийм том хотуудынхаас бол хамгийн жижиг юм болно гэсэн үг шүү дээ. Хэмжээний хувьд үү? Тийм хэмжээний хувьд. Ер нь цомхон байдаг баха тийм байх. Дөрөвдүгээр цахилгаан станцын шатал нь ямар шүү? Дөрөвдүгээр цахилгаан станц ч одоо юу шүү дээ 600 мегаватт. Одоо энэ шинжил хийгээд 600 болсон. Тийм байх тийм. 800 харин тэр орчим байгаа шүү дээ. Оросын тэр ядагч нь бол 1200 мегаватттай Чернобылийнх бол 1200 мегаватт шүү дээ. Нэг реактор. Мегаватт гэдэг чинь чадал тий. Чадал гэдэг одоо энгийнээр та тайлбарлавал яг энгийн одоо ерөөсөө физик мэдэхгүй хүн бэ. Юу гэж айлвал зүгээр мэдгүй бөхчүүд сайн тайлбарлах. Нэг бүх хоёр бүх гэж үзсэн. Нэг плетик чинь одоо юу шүү дээ. 2000-аас 2000 ватт тавьцаа. Тий 2 киловатт орчим байгаа тийм ээ. Ер нь тогийг ширхгээр л үнэлж байгаа гэсэн юм биш үү? 1 мегаватт гэр чинь тэгээд 1000 ширхэг тийм юм. 1000 юуг ямар ч юусэн одоо тийм үү. 1000 плетик зэрэг зарж байна шүү дээ. Тий. Манайх шиг жижиг оронд бол нааш яахчгүй шүү дээ. Хятад бол маш аимшигтай шүү дээ. Хятад ч айл болгон телевизээр залгалаа гэхдээ тэгээд бараг л телевизэд нь хөрөхгүй шүү дээ. Нэг цахилгаан станц чинь миллиард хэдэн миллиард хүн байгаа юм чинь. Тэгээд одоо ер нь бол ингэж юм л да. Дэлхий дээр нэг юу гэдгийг нэг 400 орчим мянган гигаватт тийм ийм одоо эрчим хүчийг цөмийн эрчим хүчний реакторууд 500 орчим реактор нийлүүлж байгаа юм л. Энэ бол дэлхийн нийт эрчим хүчний 10-аас 11% лээ. 2050 он гэхэд бол нэг 50,000 орчим тийм одоо реактор ер нь өсөөл юм гэсэн үг тийм. Өснө гэсэн тийм хандлагатай. Энэ бол ялангуяа хөгжиж байгаа болно. Хөгжингөө орнуудад нэмэгдэж байгаа, хөгжилтэй орнууд нэмж байгаа, хөгжиж байгаа орнуудад одоо ингээд тоон нэмэгдээд байгаа. Жишээлбэл Хятад бол одоо маш олноор нь байрж штэ. Тэ. Зүгээр сая Фукушимагийн осолт холбоотой зүгээр нэг юм ярьж байгаа. Зүгээр физикчний үед ингээд хэлэхэд бол Фукушимагийн осол мэдээж яг сөрөг талтай тий. Одоо засрын аюул маял байгаа. Тэрнээс сэргийлэх ёстой. Гол зүгээр физикчдийн хэлж байгаа ганц зүйл бол 8 одоо баалын газар хөдлөлтөнд хүн төрлөختөн хизэж ажиллаж байгаа цөмийн реакторыг сэгсэрч туршилт хийж чадахгүй байсан байхгүй. Тэгээ одоо бурхан тий хүн төрлөختөнд боломж олгоод 8 мегаваттын газар хөдлөлтөнд нөгөө реакторыг чинь сэгсрээд өгөхгүй. Тэгэхэд бол реактор эвдрэг байгаа шүү. Гол асуудал юунд байсан гэхээр хөргөлтийн системийн одоо эвдрэл бий болсон. Тэгээ одоо хөргөлтийн системийг боловсон болгох дээр илүү сайн анхаарч байна л да. Тэр чинь одоо хэдгээр үеийн цахилгаан станц гэдэг юм? 3. Тийм 3. Чернобыль нь бол одоо нэг төсвийн хэмжээнд байгаа. Зүгээр хэлэхэд бол одоо юу гэдэг тэр сүүлийн үед бол одоо юу гэдгийг нэг 100 мегаватт, 500 мегаватт гэдэг ийм хүчин чадалтай смарт реакторууд гарч ийн л да. Смарт реактор гэхээр смарт жижиг хэмжээний small smart реактор бага жижиг оврын одоо ухаалаг цөмийн реактор гарч байгаа. Тэрэг бол одоо жишээлбэл юу гэдгийг одоо манайх бол альч аймаг тавиад ингээд ашиглаад байх бүрэн боломжтой. Нэг аймгийг бол бүрэн жижигч үү. Тий, нэг аймаг ухаалаа бид тэр жишээл оюу толгойд тавьчихтал одоо юу гэдэг хэдэн 100 сая долларыг гадагш алдахгүй байх бүрэн боломжтой. Оюу толгой орчимд тавьчих болж л байгаа байхгүй да. Ирээдүйд одоо нөгөө нэг зөвүүрийн халаасны эдэр реактор багах юм байна л да. Энэ зүгээр яг нэг мөрөөдөл
ганцхан миний ч үстэй монголчууд тэрдэнд физикчдийн мөрөөдөл байх гэж боддгийг. Тэр нэг үхээр бид бол ингээд одоо гаднаас эрчим хүчний хувьд одоо Оросоос хараад тийм хамаарал өгөх вэ шүү дээ. Одоо тэгээд Орос хэрвээ өгөхөө болчвол яах юм гээд ингээд л баруун 3 аймаг 5 аймаг ч юм уу эсвэл эрчим хүчний нэг тоглолт шийдэж чадахгүй. Тэгээд тоггүй л болно гэсэн үг шүү. Тэгэхээр энэ тохиолдолд яг үхээр бид нар дотоодын эрчим хүчийг хангаад дахиад хятадын одоо ангад сангаж байгаа энэ их том талааш эрчим хүчийг одоо юу нийлүүлээд эрчим хүчний зах зээлийг бид нар ингээд хангах юм бол нөгөө нэг одоо юу гэдэг юм вагоноор одоо хэдэн хон ямаагаа гаргаад авах тухай ч юм уу асуудалгүйгээр шууд шугамар тий тогны хурдаар гэрлээ хурдаар одоо гэрлээ хурдаар Монгол руу доллар импортлоод бид одоо доллароос хараад үсч гэдэг нөгөө мөнгөний одоо юу гэдэг ингээд валютын одоо импорторсуудыг нэмэгдүүлээд дээрээс нь одоо жишээ нь одоо Монгол төгрөгний одоо чадамжийг сайжруулах гүрэн бол төгрөгөө эргүүлээд долларыг эргүүлээ 1000 төгрөг болгоё гэдэг чинь одоо тэр чинь баг бодтой болох тал руугаа тийм үү бас нэг асуулт байгаа юм л да. Тэр одоо ч нэг нийт цахилгаан станцууд ингэж жагсааш штэ одоо нэг хүчээр хүчин чадлаар тийм хүчин чадлаар нэг хитэн морины хүчтэй гэдгээр тийм бат тэнгууд ч одоо нэг ихний одоо баг 3-4 баг нэг усан цахилгаан станц энэ байгаа байхгүй яг усан цахилгаан станцууд мэдээж нэг газар зүйн байршлаас амар хараат болчихно тийм атомын цахилгаан станцууд хаанч аваад барьчих болно шүү дээ гэхдээ ирээдүйд бид нэг сэрэгдэх эрчим хүчээрээ өөртөө одоо эрчим хүчийг хангах тийм боломжтой болох уу болохгүй заавал бид нэр атомын цахилгаан илүү орох уу боломж байна уу гэж. Энэ дээр бол зүгээр ямар бодлого Монгол улс барих хэвээр дэлхий одоо бариад байна гэхээр зүгээр одоо нөгөө солонгорсын эдийн засаг гэж хүмүүс ярьдаг шиг тийм үү Монгол улс бол олон тулгуурт эрчим хүчний бодлого гэж юм хийх хэрэгтэй маа. Тэр нь юу гэлж ийм гэхээр одоо магадгүй 1 point боллоо. Магадгүй одоо Мардаан уурхаан дээрээс нараар одоо эрчим хүч гаргадаг. Зэрэгцүүлээс салхиар эрчим хүч гаргадаг. Тэнд магадгүй усаа дээшээ татаад усан эрчим хүч гаргаад доод талдаа цөмийн реактортай хажуу талдаа тэнд одоо Монгол бол одоо хязгааргүй их нүүрсэн нөөцтэй учраас нөөцийн эрчим хүч гаргаад тэгээд ийм нөгөө нэг point олон компонент бүхий эрчим хүчний шийдлийг бид хийх хэрэгтэй байна. Тэгэх юм бол бид нар бол одоо гайхамшигтай хөгжлийн зам руу даалхнаа. Тэ? Тэгээ одоо ийм боломж байна. Ялангуяа жишээлбэл яагаад гэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас одоо сүүлийн 90-50 жил тулгамдж байгаа 10 асуудал гэж гаргасан байна. Тэр 10 асуудал дотор жишээлбэл одоо эрчим хүчний проблем байна. Умднуусын проблем байна. Хоол хүнс, хөрөөлөн буй орчны одоо бохирдол. За ядуур ер нь нэгт эрчим хүч байна, тий? Өвчин эмгэг, боловсрал, ардчлалын сорилт, хүн ам өсөлт гэдэг энэ 10 одоо ингээд одоо тулгамд челленжийг бий болгоно. Тулгамдсан асуудал байна. Энэний нэгдүгээр тал эрчим хүч байгаа. Үлдсэн 9 нь бол эрчим хүчээс хамааралтай байгаа. Тийм учраас эрчим хүчээ өөрөө үйлдвэрлэдэг, бусдаас эндээ үйлдвэрлэдэг байж чадах юм бол бид дэлхийдээ энэ зэрэгсэн хөгжих, өрсөлдөх чадвартай эдийн засаг болон бүс нутаг дэлхийд геополитикийн томоохон тоглогч ирээдүйн Монгол байна. Нэг л үү. Нүүрс гэснийх нэг асуулт байна л да. Одоо манай цахилгаан станц чинь нүүрсийн цахилгаан станц шүү дээ. Нүүрс шатаагаад яадаг. Тэгэхээр манай цахилгаан станцын түлш нь бол нүүрс. Зүүн цахилгаан станцны түлш болохоор одоо ураны стоплоо. Тэр зүг чинь тавлаа үү те. Тэгэхээр одоо тэр хоёрын хооронд ингээд хэмжээний хувьд ярил одоо чадлын хувьд бол яг хөө манай цахилгаан станц шиг чадлах гаргачих юм байна. Тэрний ашиглаж байгаа түлшний хэмжээний хувьд бол хэр хэмжээний ялгаа гэж байна. Одоо манай шиг бол вогоноор нүүрс зөөж байгаа. 1 кг ингээд 1 кг цэвэр эрчим 1 кг цэвэр одоо уранаар тий цэвэр уран гэдэг бол сая нэг эрчим хүч гаргадаг ураны изотоп бол 1 сая килограмм нүүрснээр гаргаж байгаа эрчим хүчийг гаргахтаа тэнцэх тийм ашиг төлөв проценттай байгаа. Ерөөсөө 1 кг уран гэдэг чинь зүгээр сүнхлээл явчихна шүү дээ. Гэхдээ одоо хүмүүсийг хэлээд эсгрүүцээд байгаа одоо нэг уран холбоорлж байна гэж байгаа гэдэг бол тэр чинь зүгээр уран О3 буюу шар нутгийн тухай асуудал. Энэ шар нутгийг одоо 7 8 тийм маш олон процесс хийсний дараа энэ шар нутгийн шар нутгийг
Баяжуулаад 100 хуваагаад тий. 0.100-ны одоо юу гэдэг 3 одоо 1% хүрэхгүй тий. 0.3 гэж 100,000 10,000 хуваагаар. Тий одоо өөрөөр хэлбэл зүгээр 100 байлаа гэхэд тэр 1% хүрэхгүй хувь нь 1%. Түүнээс бага хувь нь яг эрчим хүч гаргах чаддаг тийм чадамжтай изотоп байгаа. Яг түвш одоо нэг цэглэн станцын түвш болох нь шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо нэг шууд одоо юу гэдэг уран олборлаад эрчим хүчний уран болоод тэгэл хаягдлуулаад нэг олон толгойд туул гарна гэж балаараад байгаа чинь угаасаа тийм нэг тэнэгрэлийн одоо дээд түвшинд боловсруулаа харанхуу гэж юм болчиход байгаа шүү дээ нэрэнд. Шар нутг нь юутэй юм уу? Нэг цэцэр өгдөгтэй юм уу? Мэдээж уран байгамж цэцэр өгдөгтэй. Гэхдээ шар нутгаас бол шууд бол зөвхөн нэг альфа л гарч байгаа шүү дээ. А тодорхой ингээд химийн нөгөө боловсруулалтын дараа л сая тэр нөгөө өндөр дооз бүхий гамма одоо бета гамма гарах. Бидний нөгөө айгаад байгаа чинь Чернобыль энэ тэрхүү юмтай болоод байгаа чи гамма нь шүү дээ. Оо тэр үе чинь тэмээ юм аа шиг ялгаатай шүү дээ. Тэр нэрээ цэцэр хасаагийн дээр нөгөө төрөө чи асуудаг. Нөгөө юу вэ? Сэргээх тэрч юм шүү дээ. Наач уул бас сонирхолтой асуудал шүү. Манайд бас энэ тооцоо моцоо хийж үзэж л байгаа ахал да. Сэргээх тэрч юм чинь яг зүгээр их хүчтэй одоо цахилгаан стан жишээл одоо манай хот хөгч нь одоо 1200 ш байх хэвээр ч юм уу тий. Одоо бол за нэг 800 мегаватт тийм аа. Орчин байлаа гэж бодоход ч одоо зөндөл үйлдвэр байгуулах шаардлага байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр хамаагүй гисэн шүү дээ. Гэтэл тийм хүчин чадлыг одоо гаргах эрчим хүч одоо тийм аа сэргээх эрчим хүч байна уугүй юу гэдэг асуудал байгаа. Технологийн хувьд бол одоохондоо бэлэн болоогүй. Байхгүй хаа тийм. Тэгэхээр сэргээх цэглэн станц бол амар сайн байгаад байгаа. Тэгээд сэргээх эрчим хүч бол Монгол шиг оронд бас их хэрэгтэй. Яг нэг маш нэг тархаа сууршдаг тийм ээ. Одоо нэг одоо багийн төв ч юм уу тийм үү. Нэг дан ганц айлын тухай. Тийм эсвэл одоо нэг мач ч юм уу нэг хот айлд ч юм уу тийм ээ. Энд бол одоо гайхалтай. Тэрүүнд бол үнэхээр одоо тэрний төлөө атомын цахилгаан станц ажиллуулах бол бас тэгээ учраас энэ дээр одоо тэгшээ төрөнд хэллээ л да бас нэг хослуулж байх нь бол бас ер нь аргагүй. Солонгоруулж гэдэг байна шүү дээ. Хоёрдугаар одоо энэ нар сэргээх төрч биш өнөөдөр бол хамаагүй үнэтэй байгаа шүү дээ. Тийм бах тийм. Одоо манай нүүрс шатаа хөрөмжин тий хамаагүй үнэтэй ерөөсөө бол тий. Үнтэйс гадна бас юм биш үү? 2 3 4 дахин илүү үнэтэй байгаа ш 1 кВт цагийн үнэ тийм байгаа ш. Дээрээс нь сэргийг хэрчүүлж буураад ирэх үед бол харин өөр болно шүү. Сархины технологи нь үнэтэй. Технологи нөгөө тэрнийг хэрэгжилж байгаа нэг бүтээгдэхүүнүүд нүдтэй байхгүй. Одоо жишээлбэл панел байна. Одоо жишээ нараар одоо тэр нэг ингээд тавиад салхины эрчим хүч шүү дээ юм уу? Салхины эрчим хүчийг ажилуулдаг тэр маш өндөр чадaltaй өндөр одоо юу гэдэг одоо даах чадвартай сенс тэрний ажиллаж байгаа мотор эдрийг үйлдвэрлэж байгаа зардал бол маш өндөр байгаа. Тэр үг чинь дандаа ингээд одоо ингээд доктортой эрчим хүчээр бараг л нана тулгуур байх л ёстой байх шүү. Одоо яг энэ дээр чинь яг надад асуулт гарч байна л да. Одоо сэргээгч эрчим хүчний цахилгаан станц барихад ямар ч зардалтай байна шүү дээ. Тодорхой хэмжээнд тэр зардлыг нөхөхийн тулд цахилгааны бас нэг жоохон өсөх хэрэгтэй болж байна тий. Дөрөвдүгээр цахилгаан станц 4 билүү одоо ажиллаж байгаа чинь. Тэрийг одоо ингээд шууд унтраагаад цөмийн цахилгаан станц барья гэж төсөөлөе л дөө. Тэрэнд бас зардал гарна шүү дээ. Тодорхой хэмжээнд. Жишээ нь манайд одоо миний л мэдж байгаа технологи байхгүй. Технологи сурна хөтлөж аавна гэдэг ч юм. Тэгэхээр тэр зардал бас тэр сэргээх эрчим хүч болон одоо байгаа энэ зардлуудаас хэр ялгаатай байх вэ? Одоо би л нэг хүнтэй яриа сууж байхдаа надаа ингэж ярьж ирсэн. Тэр чинь бүр оюутан бахад цөмийн цахилгаан станц маргааш нөгөөд одоо ингээ маргааш шууд ингээ барьчлаа гэж цахилгааны өмнө шууд 3 дахин 4 дахин багсан ч юм уу тий. Тэр үед нэг юм бодог одоо бодоход бол үгүй юм шиг санагдаад байгаа юм. Барьсан зардлаа нөх хэрэгтэй юм чинь. Ямар ч одоогийнхсоо бол хямдхан болохгүй гэхдээ урт хугацаанд бол хангалттай хямдрах байх тий. Тэр талаар жоохон дэлгэрүүлж ярьж юм. Эдийн засагч хүн байна уу гэдээс энэ цахилгааны инженер хүн. Гэхдээ ер нь Монгол улс чинь нөгөө нэг яг өдөр болгон нөгөө нэг эрчим хүчний хямралд орж идэг. Орой яг энэ ачааллын үеэр нөгөө нэг Оросоос цахилгаан аваад тэнгуутаа нөгөө шөнийн эрэг хэзээ нөгөө нэг буцаад хэрэггүй болчихдог. Тэрийг буцаад Орос руу илүү хямд үнээр явуулдаг. Тэгээд үнэгүй явуулдаг байсан. Тэгээ одоо болохоор тэгж явуулах байлаад одоо шүн нөгөө нэг гэр хорооллын тогуудыг одоо үнэг болгож чадсан. Реактивээр нь хэмжиж явуулдаг. Тэгээ нөгөө хэр их тий. Тэгээ нөгөө нэг хэр их утааны бүс хамарж байгаа самараад нөгөө шүн нэг юу яаж за одоо. Тэгээ ер нь бол бас сэргээгт эрчим хүч бол нөгөө нэг салхитын цахилгаан станц болохоор одоо Монгол улсын эрчим хүчний 11% хэд бол
одоо хангаж байгаа. Тэгээд ер нь бол 20% одоо болтол ерөөхдөө ажиллана гэж зорж байгаа юм байна. Гэхдээ тэр угаасаа юунууд нь үнэтэйтэй нөгөө нэг одоо тэр бүр зөөврлөхөөс тээвэрлэхэд ахуулаад агуу хэцүү билээ л дээ. Том утгаар нь ингээд сэргээх шигцэг өвчин тухай ингээд хэлэхэд яг нэг тасралтгүй гормоор ажиллаад эхлэхэд бол өөр байж магадгүй. Гэхдээ олон жилдээ нөхөлтэй. Тэгээ миний зүгээр одоо ингээд гарч ирж тавьж байгаа өөр нэг point бол сэргээх эрчим хүч жишээлбэл нар одоо тий бороотой үед багасч байна. Тий. Салхи багтаа үед маш гарна. Гэтэл бол ингээд жишээлбэл юу гэдэг Монгол улс өөрөө одоо юу гэдгийг гангаа үйлдвэрлэдэг болъё гэвэл ган үйлдвэрлэх процесс бусад томоохон дэлхийдээ өрсөлдөх хэмжээний үйлдвэрүүд бол тасралтгүй тогтвортой тасралтгүй жигд эрчим хүчийг шаарддаг байхгүй да. Гэтэл энэ хэрэгцээ хангах чадахгүй байгаад л асуудал байгаа. Тэгээ энэ хэрэгцээг хангахад нөрс цэм эрчим хүч хоёр л байна шүү дээ. Сэргээх эрчим хүч бол одоо юу гэдэг нөгөө доголдлыг одоо юу гэдэг дутагдал доголдолтой үед илүү хэрэгтэй. Тэгээ заримдаа ч бараг тий огт хэрэггүй урсаад өнгөрчих хэмжээний юмнууд бас байгаа л. Сая Алтан гэрлийн ярьсан дээр харин бас нэг юм санчлаа. Нөгөө одоо манайх чинь нүүрсэн цахилгаан станц тэгээд эд ачаалтаа 7-оос 10 цаг гэдэг үү тий. Яг тэр үед болохоор оргил цаг гэдэг. Тий оргил цагийн үед болохоор одоо нүүрсэн цахилгаан станц нөгөө нүүрсэн ингээд түлээд халаагаа тий нөгөө ус нь халаа тэгээд турбинаа эргүүлэх хүртэл баг 4-5 цагийг алдчихдаг юм шүү. Цөмийн цахилгаан станц бол эд ачаалтын үед бол жигс ажиллаж тэгээд одоо нөгөө Чернобылээр бол нэг родо нэмэл эсвэл хасаад тэгэнгүүт болчдөг. Бас нэг тийм давуу тал байдаг юм шүү. Давуу тал бол яг ер нь бол гэхдээ энэ цөмийн технологиг хэрэглэхэд хоёр зүйлийг анхаарах хэрэгтэй. Нэг нь бол бид нар цөмийн технологиг нутагшуулах тий хэрэглэх энхийн хэрэглэх тухай асуудал. Нөгөөх нь бол цөмийн технологийн одоо аюулгүй байдлын тухай асуудал. Тэгэхээр бид бол хоёуланд нь суралцах хэрэгтэй болж байгаа. Хоёуланд нь хүнээ бэлтгэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл цөмийн болон цасрыг хяналтах гэж нэг том салбар байна. Энэ чиглэл хүнээ бэлтэн цөмийн технологид нутагшуулах гэдэг байна. Энэ бол одоо хамгийн өргөл нь бол одоо эрчим хүч гаргах дараа нь одоо юу гэдгийг эрүүл мэнд хүн онцлоход тий. Би одоо жишээл цөмийн энергийн газрын дарга багт бид юу хийж чадчихсан гэхээр 2 толгойд спект гамма CT аппарат гэдэг их хамгийн сүүлийн одоо аппаратыг нэгдүгээр эмнэлэгт суулгасан. Өвчин үүсэх үед чинь эвтрэх үед өвчин үүсэж байгаа. Тэр үед нь бид уншилж чаддаг болсон. Хар тав дөрөв тий. Ямар ч өвчин ганцхан удаад уншилж чаддаг болсон тий. Тэгээд бид бол яг үхээр одоо дараагийн үед PET-CT байх хэвээр одоо болдгсон бол одоо энийг одоо монголчууд одоо энэ засаг оруулж ирээсэй л хүсэж байгаа. Хамгийн сүүлийнх нь PET-CT. Түрүү баг бэлгүүний асуух гэсэн асуулт ч юм болохоор ийм биш нөгөө нэг одоо удахгүй үйл болно шүү дээ. Дахиад нэг утаа. Одоо утааны асуудлыг шийдвэл ер нь баатар болно гэдэг байгаа шүү дээ. Одоо цөмийн цахилгаан станц орчвол ер нь тэр утааны асуудал баг шийдэгдэх байх тийм. Баг шийдэг. Нөгөө одоогийн цахилгаан чинь нэг хөдөлмөрийн баатар байлдааны баатар. Нэг барьцсан. Инх цагийн баатар гэх юм уу та тийм. Одоо энэ нийт утааны одоо хэдэн үнийн нүүрсийн цахилгаан станц юм бэ? Нүүрсний цахилгаан станцын хол яг нэг гарахгүй шүү. Бараг байхгүй тий. Машины хөлөөд байна тий. Гэр хорооллоо. Гэр хорооллынхоо тий. Тэр гэр хорооллын чинь нэг тогны хямдхан болчихсон. жижигхэн нүүрсний цахилгаан станц. Харин тий. Тогны хямдхан болчихсон тэд нар чинь нэг нүүрсээ төлхөө болоод шууд тогоор хийдэг болчихсон тий. Тэгээд утааны асуудал шууд шийдэх чинь. Хоёр янз шийдэх. Тэгэхэд бол бас гэхдээ бүх айлуудыг хэрвээ залгах юм бол уус эрчим хүч өрөхгүй л дээ. Тэнгууд яг зайлшгүй атом цахилгаан станцтай байх юм бол боломжтой л даа. Тэгэхээр бид юу гэж хэлэхээр 140 мянган айл байгаа. бид нар юу гэж хэлэх вэ гэхээр нэгдүгээр мэдээж энэ эрчим хүчний асуудал тий. За цөмөөрөө шийднэ үү, нүүрсээр шийднэ үү ингээд шийдэх хэрэгтэй. Хоёр дахь шийдэх бас нэг чухал point бол яг одоо цөмийн цахилгаан станцтай адилхан нэг point бол газын одоо дид инфраструктурыг дэвтсийг гэр хороолт явуулдаг. Газ байхгүй. Тий. Газыг бол гаргаж болно. Тэр чинь хязгааргүй газ гаргах бол. Аюултай биш үү? Бараг нэг цөмийн реактороос амар аюултай болоо. Дэлбэрүүл тэгээд Одоо Та нар нэг аюул байж бүх орнууд хоёр юмар одоо тийм хотоо цэвэр байлгаж шít. Нэгэн газ, нэгэн цөмийн эрчим хүч. Тэгэд хаана хоёулаа дэлбэр аюултай. гэтэл Солонгос, Америк, Герман, юу гэдэг Франц газ цөмийн эрчим хүч, газ цөмийн эрчим хүч. Тэр дэлбэрлэлт өдрөөр дэлбэрлэлт болж байна уу? Байхгүй. Орос ус юу гэдэг вэ? Орос төрчтэй газ. Оросч газын маш их нөөц. Тэгэхээр бид нар яг үгээр цөмийн эрчим хүч, газ хоёрын асуудлыг өрн шийдчихсэн тохиолдолд Монгол бол гайхамшигтай орн болно.
Оросоос газ. Одоо өгөх бол харин. Төмөр эрчим хүч чинь газаас илүү одоо аюул багтаа болчиход байна. Аюул болчиход шүү дээ. Газ ч ихтэй жоохон аюултай хаа тий. Тэр бол бас ер нь илүү шүү дээ. Газын хоолойгоо явуулна гэж бодохоо. Тэгээд хүмүүс хэрэглэж суртлаа болсон нэлээд юм бол. Хэрэгэл суртлаа тэгээд Айл шатах. Тийм байна. одоо чинь Гэхдээ та нар нэг мэл гэх. Нөгөө бид нар нөгөө цөмийн станцууд нэг аюулгүй байдлын түвшин өндөрсөн гэдэг шиг одоо нөгөө шууд нөгөө газ алдах барих юм чинь бол цаанаасаа бүр автоматар бүх юм ингээд тааруулаад хүн л одоо бүр тийм зөрөөдөр очоод дэлбэлчихгүй л бол шууд хий алдахгүй байх ухаалаг дозометрүүд ухаалаг одоо метр хүйдэн хөгжчихсэн шүү дээ. Тэгэхээр бол цөмийн станц газ хоёрын аюулгүй байдал бол дэлхийд гайхамшиг л болсон. Тэр нь ярих юм байна. Одоо нэг цөмийн станцтай л болъё да тий. Одоо Хайглаа яах вэ гэдэг асуудал байна. Хайглаа нөгөө нэг ирээдүйд нөгөө тэнцвэржүүлэгч технологи гарчлна гэж байлгажлаа. одоо тэр технологи гартал тэрийг хаана яаж ойлгох вэ гэдэг. ямар надад нэг мөр тун утахгүй Монгол улсын атом цахилгаан станц нээлтгийхийг мөрөөдөж чинь. Хоёрдугаарт энэ одоо түлшний хаягдлын асуудлыг одоо бүрэн шийдэх дэлхийн нийтдээ хамтан хүчин шатлаар шийдэхийг одоо мөрөөдөж чинь одоо өөр мөрөөдөл байна да. Манайх ч өөртөө ураны нөөцтэй тий. Тэгээд дээрэс нь газар ийм том талбай авах чинь одоо хаач болсон яа тий. тэр юу ч бас хаягдал нь өөрөө бас цэцэр ихтэй байгаа даа шүү дээ. Тэгэхээр ч бас хэцүү тий. Хамгийн аюултай юм чи ясан мэн дээр хаягдал л байгаа шүү. Энэ нөгөө нэг Тийм шүү дээ. Эцээс та хэлбэртэй. би нэг юм асууч. Нэг ийм хууль байд юм олон улсын хууль. Одоо уран хэрэг олборлсон болвол тэг олборлсон газар руу буцаж одоо хог хаягдлын олборлсон газар руу гэж буцааж яадаг тийм олон улсын хууль байдаг гэж сонсож байна. тийм конференц дэлхийд би хайгаад болохгүй юм. Тэгэхээр хүмүүс яагаад ийм яриа гаргаад байдаг юм? Гой яхавд энэ чинь одоо Монголыг хөгжүүлэхгүй байх алдгарын онол ажиллаад байгаа юм шүү. Тэгэл тэгж ойлгоод байна. Бас тийм сонирхлууд байдаг гэж магадгүй тий. Монгол хүчтэй байх нь хэнд хэрэгтэй. Бас хүчгүй байх нь хэнд хэрэгтэй. Хүчгүй байх талд хэн гар өргөж байгаа. Хүчтэй байхыг хүсэж байгаа хэн гар өргөж байгаа. Энийг бол бид нар одоо эргэсүүлж бодох цаг болсон шүү дээ. За үндсэн сэдв рүүгээ буцаж оръё. Тэр Монгол хүчтэй хүчгээ одоохондоо яах вэ? Маргааш хөгжүүлэх гэж яаж байгаа юм бэ? Юу цогоогш яг нөгөө түрүүн ярьжсэн цөмийн трансмутац одоо ингээ өнөөдөр гарч байгаа хаягдлыг ирээдүйд бид нар ашиглах боломж байдаг гэх тэр тухай жоохон дэлгэрэнгүй тайлбар өгөөч. Би сайн мэдэхгүй шүү дээ тэднийг тий. Ер нь дубнаад бол үнэхээр одоо трансмутацийн чиглэлээр одоо ажилдаг тийм групп байгаа байх гэж бодож байна. Тухайн үедээ бол тэн чи манай шилтэн багш хүртэл одоо орж ажиллаж ирсэн шүү дээ. Чиглэлээр. Тэгээд ямар ч байсан одоо үнэхээр одоо тодорхой тий лабораторийн нөхцөл тэр одоо ус гэрэлтэй хурцгуурын одоо байгаа нөхцөлд бол үнэхээр одоо ингээд ураны одоо тэр цацраг идэх стопыг одоо тийм өөр бос нейтроноор ч юм уу тий протоноор одоо буудаад цөмийг нь хувиргаад цацраг идэхөө одоо болгож өгнө гэдэг бол баталсан. Энэ бол бүр 20-30 жилийн өмнөөр батлагдсан гэдэг байх шүү. Тэгээд бол одоо зүгээр одоо серийний гэдэг чинь одоо манай нэг үйлдвэрлэлийн хэмжээнд тийм ээ. Энийг явуулахад одоо бас тийм янз бүрийн бэрхшээл бас байгаа байх л да. Хурцгуураараа машинтай тийм ээ. Тийм. Атомын цөмд нь хөрчөөж дээ чинь наагур бол электрон химийн аргаар ямар ч юм байхгүй шүү дээ. Цөмд нь гар хөрчөөж дээшээ ордог чихсэн шүү дээ. Маш их нэ. Тэр цацраг идэх гараад байгаа шалтгаан чинь болохоор нэг протон нейтрон хоёр нь нейтрон нэвтргийг болохоор тэнцвэртэй болох гол нейтрон орсуулаад байдаг. Тэгээд байгаа шүү дээ. юм байлээ шүү дээ. Тэгээд одоо хард дугуулгаар Тэгвэл протонуудын нэмээд өгчих юм болно. Гэхдээ протон ч нэмнэ гэж байгаа хөөхтэй тий. Боломжгүй байх. Цөмрөн бол протоныг оруулсан болгож бол нейтрон гэж одоо алт хийж болох юм шүү. Цөмийн жишээлбэл дэлхийд одоо цөмийн физикийн яг одоо төсөөлөл те амар гоёор ашиглаж болох юм бол тэгэж болно шүү дээ. алт хийж болно. Төмрийг алт болгож алт хэмжтийн мөрөөдлийг бол одоо физикчд бол биелүүлж болно шүү. Тэгвэл бол гоё салбар. одоо жишээлбэл юу хийж болж байгаа шүү дээ. Очир буюу одоо даймондыг хийж байна шүү дээ. Хийж шүү дээ. Даймонд дэлхийн хамгийн үнэтэй. Тэр чинь цөмийн төвшнөх биш шүү. Тэр гэхдээ цөмийн юу биш нэхэр даймонд хийж болж байна. Даанч өртгөн өндөр гэдэг шиг юу ч хийх боломж байна. Даанч өртгөн өндөр маа гэж хэлэх гээд байна шүү дээ. Тэр саний цогоогшин ярьсныг өмнө манай подкаст нэг дугаар дараа бид хэд нэг одоо ямар номноос физикийн болон шинжилгээний мэдлэг авах уу гэдэг ном ирсэн. Тэнд Брашенков гэдэг Оросын эрдэмтний электрон тодорхой ертөнцийн ном дээр ирээдүйн цөмийн станцууд гэдэг. Яадаг гэхээр эргэлбүүмийн хурцгууртай тэнцэнэ цөм ионууд хурцгаад
Тэнгүүтээ нөгөө цөмийн станцаас хаягдал болж гарсан юунуудаа таргет хэлбэрээр тавиад замдан тавиад тэрийг очиж хурдсан явнараа буудаад тэгээ өөрчлөөд яг тэр л юм байна л та. Тэр их тиймэрхүү байхгүй. Надад айгуу гой санагдчихсан аахгүй гайхав шүү. Тэгээд битүүцийг л болох нь шүү дээ тэр чинь тийм ээ. Тэгээд баг нөгөө одоо муухагаар ирвэл мөнхийн хөдөлгөөр шиг юм болчих гээд байна уу юу? Одоо тэр нөгөө бөөмсийн хурц одоо Европын цөмийн физ СЕРН гэж байгаа тийм. Өөр чин хаана. Өдөр дэлхийд амар олон үйлдвэрлэв. Японд ч нэг томыг барих гэдэг. Одоо ч нөгөө нэг Канадад байна. Одоо ингээд хятад ус байгаад байдаг тийм. Сонирхолтой нэг мэдээ ялгаатай л да одоо ЦЕРН элитсч бол протон хурцсаж байгаа. Тэгээ цөмийг бүтээж байгаа бөөмийг хурцсаж байгаа. Тэр бол цэвэр танин мэдгүй судалгааны зорилготой. Гэхдээ бас тэмчээ протон нейтроноос бүтсэн цөм яг атомын цөмийг ионыг хурцсаж байгаа. Тэр нь бол илүү эрчим хүчний чиглэл ашиглах боломж юм. Одоо жижиг урын одоо юу гэдэг ухаалаг цахилгаан станц гэдэг шүү дээ. Олон улсын атом смарт одоо реактор гэдэг. Олон улсын атомын энерги гэдэг бол 300 мегаваттаас доошо хүчин чадалтай реакторуудыг бол small реакторууд гэдэг багхгүй. Энэ одоо дотор нь бол хэд ангилаад байна. За нэг нь бол юу гэдэг за халуун усны реактор тий даралт хүнд усны реактор, хөнгөн усны реактор гэдэг ингээд тий даралт хүнд усны реактор, усны реактор гэдэг ингээд дотор нь ангилаад байгаа байхгүй. Бид нар бол аль нь авсан Монголд ажиллах боломжтой. Яг нь жишээлбэл би бол Америк нэгдсэн улсын баруун талын мужийн Техас A&M гэдэг их сургууль дээр очилол ганцхан их сургууль гэхэд өөрийн хувийн олон улсын гэсэн бодол 2 судалгааны реактортай байгаа байхгүй. Эдний дээр мэрэгжилтэнгүүд, солонгос одоо атом цахилгаан станцын одоо реактор барих технологи эзэмшээд солонгосууд өнөөдөр гараад нөгөө өмнөд нөгөө булангийн орнууд биш тий. Сауди Арабын цахилгаан станцуудыг атом цахилгаан станцууд бүгдийг солонгосууд хийчих. Нөгөө нэг юу гэдэг нь шүү дээ. Нөгөө гарааны бизнес стартап гэдэг. Тий. Гүр стартап цөмийн реактор стартап хийж байгаа компаниуд гэсэн байгаа гэсэн шүү дээ. Тэгэхээр бид нар одоо юунаас нь дутгал тий. Тий. Одоо нөгөө нэг цөмийн бид нар ч одоо тэрүүн сошиал цөмийн задрах хуруул яриад одоо ч бас нөгөө нэг нэгдэх хуруул гэдээ бас ирээдүй байгаа даа шүү дээ. Цөмийн нэгдэх хуруул одоо нар яаж ажилтдаг тэр зарчмаар ажилтдаг тий. Одоо нөгөө нэг хятадд сая хийжсэн туршилтыг нийт олон нийтийн хэрэгслэр тэгж цацсан шүү. Нөгөө нэг хятадууд нар бүтээж гин гэдэг тийм юм л нар гэх. Тэр талаар сонирхолтой юм байна. Хятад жишээлбэл өнөөдөр бол нийт эрчим хүчийн 3%-ийг нь л цөмийн станцаас гаргаж байгаа. Энэ бол 22 реактор байгаа байхгүй. Бусдын одоо усан. Гэтэл 2050 онд бол хятад нийт эрчим хүчнийхээ тий одоо нэлээдгүй 25%-ийг атом станцаас гаргана. Энэ нь бол 58 реактор болно. 30 орчим реактор шинээр барьж байгуулж дуусна гэж. Энээсээ буцаагүй. Задрах хуруулын реактор гэдэг чинь яг яаж хийж нэгдэх үү? задрах нь одоо ашиглаж байгаа байхгүй уран. Яг нь нейтрон яаж вэ? Эхлээд нэг цөм задрлаа гэж бодлоо. Том цөм задраа. Тэндээс чинь баахан нейтронууд гараад байна. Тэр нейтронууд нь явж гоод дараагийнхаа цөмдөр очиод мөргөөл тэр цөмөө задлаа гэх юм даа. Тэгээд зүгээр байгаль дээр байгаа ураанууд яагаад тэгээд өөрснөө ингэ задраад гинж ууд явчихдаг юм бэ гэхээр тэр гарч ирж байгаа нейтронууд болохоор нэг бол их маш хурдтай, нэг бол удаан ч байдаг. Маш хурдтай байдаг. Гэтэ тэрийг нь удаашруулдаг бас юм замд нь тавьж өгөх хэрэгтэй. Тэр чинь тэгэхээр тэр нэг удаашруул модератор гэдэг байгаа шүү дээ. Зүйл уусаа шиглэж график. Тэрийг дунд нь тавиад л гарч ирсэн нейтронууд удаашруул яг ингэ сайхан тэгээд дараагийнхаа. Тэгээд тэгэнгүүт тэр дундуур чинь бас ингээд ус ч юм хөргүүрийн систем явна шүү. Ус хүйлэгдэх юм эсвэл халуун реактор чинь заримдаа шингэн металл. Тэрнгээр чинь тэр нар чинь ингээд мөлтүрийг нь аваад өөр газар авчаад юу руугаа турбин дээр хийсэн шүү. Тэгээд босчихгээд хөрөөл босчихгээд халаал босч яваад гэрийн тоомор юм байна. Тэр графит хийснээс одоо бид нар заах Монгол сайхнаар төсөөлөө л дээ. За нүүрсээрээ гаргаад одоо цөм реактороос маш их хэмжээний одоо цахилгаан гаргалаа. Тэр дамжуулахад маш их алдагдлага гардаг байхгүй да. 30-аас дээш шүү алдагдлага. За өсгөжөөж хэрэгэлдэг. Түгийхэд биш ээ. Хуучин бол өсгөжөөж хэрэгэлдэг байсан. Одоо зөвлөд дэлхий одоо яаж хийчихнэ гэхээр сая графит гэхээр би саналд графитын нэг атомын хэмжээтэй зузаантай графитыг
тийм ялцсан бий болгож байгаа байхгүй. Тэгээ графитын нэг ялцс хийгээд тэр ялцсыг нь тойруулаад одоо юу гэдэг зэсийн нэг атомын зузаантай ялцс хийгээд дахиад графитын атомын зузаантай ялцс хийсрөөж бүрээд шинэ дамжуулагч гаргах хийсрөөж шинэ дамжуулагч дэлхийд гаргацсан байгаа. Тэгэхээр өнөөдрөөс одоо хэдэн мянга дахин их цахилгааныг алдагдaltaгүй дамжуулах боломжийг дэлхий бий болгож байгаа шүү дээ. Тэр нэг гэтэл одоогийн эскрус гэтэл одоогийн дамжуулж байгаа бол зөвхөн ингээд ганц цул одоо юу гэдэг ганц цул ингээд нөгөө наано хамтлаа яриад байна. Тийм. Гэхдээ биш наано биш. Одоогийн гаргаж байгаа бол зөвхөн ганцхан ширхэг жишг нь ганцхан ширхэг юу гэдэг бид нар мэдээж нэг пойлоос хөнгөн цагаанаар дамжуулж хөнгөн цагаанаар дамжуулахаар тэрний гадна талд байгаа нөгөө бөөмүүд ингээд тий электроныг дамжуулаад байгаа байхгүй. Гэтэл миний хэлж байгаа бол тийм биш ээ. Тэр одоо тэр графитаа халь суулганы дотор нэг атом хэмжээтэй халь суулганы дундуур л цахилгаан нэг одоо явдаг хөндлөлтийн талбай эсхи эффектийг хийж байгаа болохоор тий. Энийг бол жишээлбэл Европт бол яаж нэхэр одоо Европч нөгөө устаа нөгөө жишээлбэл хар тэнгисийн хоёр тал руу жишээлбэл усан доогоор цахилгаан намжуулдаг ажлыг хийчихсэн одоо Евро гэрээдэг компани. Магистрал. Тий. Одоо жишээлбэл Итали биш тэр чинь ус шүү дээ тий. Италид их чинь одоо газар доогоор одоо дээгүүр биш газар доогоор усан доогоор одоо ингэ цахилгаан намжуулдаг юм ингээд хийчих жишээ юм. За тэгэхээр одоо бол ерөнхийдөө цахилгааны түгээгт бол алдагдал одоо Монголоос өөр газар юм шиг байна. Өөр газар гайгүй алдагдaltaгүй дамжуулах хэрэгтэй болж байна. Дээрээс нь ихэнх одоогийн бидний ашиглаж байгаа цөмийн цахилгаан станц бол цацраг идэвхтэй хог хаягдал гаргадаг юм байна. Ирээдүйд бол тэрийг буцаад ашиглах боломж л байгаа. Гэхдээ өнөөдөр тэр технологиг хийцээ уулзч юм цацраг гэдэг багсдаг. Тийм. Технологийн одоо загвар бол байгаа юм байна тий. Одоохондоо ашигласан бол байхгүй юм. Ядчил манай нарны амиг гэдэг. Одоо сайн нэг тоолоо тэгэхээр надаа цаашаа юу юм л та. Өнөөдөр бидний ашиглаж байгаа цахилгаан станц бол ингээ хокайл гаргадаг юм байна. Гэхдээ бид нар efficiency өндөр буюу алдагдал баг ашигладаг болсон байна. Ирээдүйд ийм юм байна. Байж болох уу одоо? Юу? Алдагдaltaгүй дамжуулдаг. Дээрээс нь цацраг идэвхт хог хаягдал гаргадаг тийм цөмийн цахилгаан станц одоо түрүүний хасаагийн ярьсан тэрний боломж бодолцоо хэр байна? Хөгжил нь одоо хаана явд юм бол нэгдэх гэсэн үг тийм. Яг тийм тэрний төлөөлөж юм л да. Жишээлбэл одоо солонгосууд одоо Арабын нэгдсэн Эмират тийм атом цахилгаан станцыг барихад 20 тэрбум долларын гэрээ Монголын төсөөс тийм их мөнгөөр гэрээ байгуулж явж шít. Эндээс олж ирж байгаа ашиг юу л гэхээр судалгаалаг байна шít. Судалгаалаг хийхээр зэрэг тэр нөгөө юуг нь яаж одоо хог хаягдлыг илүү их одоо тийм дахин ашиглах уу гэдэг юм лөө. Эрен процессын хийх гэдэг юм лөө. Recycle гэдэг. Recycling дахин ашиглах. Дахиад нөгөөх нь яаж энэ алдагдлыг дамжуулах гэдэг нь маш их мөнгө авч байгаа учраас маш их эрдэмтэд тэнд ажиллана. Олон эрдэмтэд ажиллахаас онооч төрдөнгүүд аль хэдийн гарсан. Одоо бол semi commercial юм лугаа ороод тэрнийг одоо сертификатжуулах тий одоо ашиглаж эхлэх. тэрийг олон улсын атомын энерги агентлагаар зөвшөөрлөх асуудлууд нь чухал байгаа байхгүй. Одоо нэг цөмийн нэгдээс чинь бол ямар ч хаягдал гарахгүй. Бэлгүүн бол тэр юуг л асуух шиг бол одоо цөмийн одоо тий халуун цөмийн цохролыг л асуух шиг бол одоо тий. Энд ч одоо бас л бол нэрээдүүд байж тийм ээ одоо бас нэг одоо нэг альтернатив шүү дээ. Яахаар байхгүй тийм ээ. Ер нь бий болох л байх. Халуун цөмийн нэг гурвалч нь бол яах вэ гэхээр маш их өндөр температуртай хоёр цөмийг мөргөлдүүлнэ шүү дээ. Тий. Асар их тийм ээ. Тэгээд тэр хоёр нэгдэхтэйгээ зэрэг одоо тэндээс бол энерги ялгасч гар. А тэгвэл энд ямар хөршил байдаг вэ? Тэрний нөгөө тэр уруулыг явуулах сав байхгүй. Тий. Ямар ч сав бол сая градуст бол ерөөсөө тийм үү? Секундын дотор бол хайлч. Одоо яг дэлхий дээр нарыг бүтээж яах гэсэн үг шүү дээ. Хаад гэсэн. Нар бол одоо сав шаардахгүй шүү дээ. Чи өөрөө тэд гравитацаар тийм үү? Тогтоогоод Орсон тогтоо тий. нарыг дэлхий дээр байлгахад бол сав хэрэгтэй. Биш ээ. Дэлхий рүү ойртуулахад одоо сая градус бол нараас халуун юм шүү. Сая градус яг нарын гүндээ бол тэрнтэй харьцуулахад бол одоо зүгээр нөгөө одоогийн ажиллаж байгаа цөмийн реакторууд байна шүү дээ. Тэдний температур чинь 300 градус ч юм уу 500 градус центр гэдэг байгаа шүү дээ. Ирээдүйн нэг халуун нь болохоор 700 1000 хавцаа. Дээд нь 1600 болно гэсэн. Тэгэхээр тэр халуун цөмийн реакторууд бол дундаа бол сая ч тийм л баг. Сая градус хөрөх. Тэгэхээр одоо яаж тогтоож өгөх гэхээр нөгөө соронзон орноор л одоо барьж байгаа юм л та. плазм гэдэг тийм. Одоо агаарт хий барих нь шүү дээ. Тэгээ сав нэгээс соронзон ор, тоорсон соронзон ор.
соронзон орны чинь нөгөө цэнэгтэй бом нэвтэлж чаддаг байхгүй юу? Тэрүүн дээр бол тийм тэний одоо гэхдээ одоо тэн дээр нөгөө соронзон орн ингээд тогтвортой биш байгаа байхгүй юу? Тэр соронзон орны одоо тэр соронзон савыг тэрөө тогтвортой хийж чадах юм бол тийм ээ тэгэл одоо асуудал бол шийдэгдэнэ гэж бодож байгаа. Тэр хийж чадахгүй тэгээд тэрнийг хийж чадахгүй бол тэр чинь одоо тэр 50 60 одоо лавж 50 60 жил болж байна. Токомак гэдэг ч юм уу шүү дээ. Тэ токомак гэдэг юм. Сайн нэг л уул нь одоо тэрний тэр савл одоо цоордоггүй тийм ээ. Одоо булт төсөрдөг бол ийм л байх юм бол уул нь одоо болно гэдэг байгаа шүү дээ. Токомак чинь тэгээд бас яг би дотроо тэгж л ойлгоод байна шүү дээ. Одоо буруу байна зүг байна уу? таны яг түрүүний өмнө ярьсан шиг бас хоёр янз байт юм лээ. Нэг нь болохоор яг судалгааны зорилттой токомак гэдэг 0 чадлын тийм. Яг тэр плазмыг нөгөө хоолоогоор ингээ эргүүлээл байж идэг. Тэгээд хоолойны хан руу хэр ойртчихин алдагдал хэр байна тэр. Нөгөө энерги бол гаргаж авч чадахгүй юм шүү дээ. плазма эргүүлж явахдаа шууд энерги гаргах зорилго. Нөгөө Германд сүүлд яг тийм судалгааны зорилттой токомак хийгээд сүүлд өмнө нь нөгөө хятадуудын тогтооцсон байсан рекордыг эвлээгээд урьдчилан гарч ирсэн санаа. Дулаан бол тэр соронзон орны нэвтэл гарч шүү дээ. Дулаан тэрэнд л асуудал. Тэгвэл зүгээр нэг усаа ээгээл тэрний ажиллаж байгаа юм шүү дээ. Нэг эргэн дойрол одоо Тэр одоо нөгөө яг түрүүний нүүрс цахилгаан энэ уран хоёрыг харьцуулсан шиг бас нөгөө нэг килограмм одоо нэг ураныг одоо острогчийн одоо түлшин одоо хичнээн урантай тэнцгэр хэмжээний хүчин чадалтай гэсэн үг шүү дээ. Тэгээ дээрэс нь цацар гэдэг байхгүй. Хаягдл байхгүй. хамгийн цэвэр энерги. Тийм л энэ хамгийн одоогоор бол хамгийн цэвэр энерги гэж. Тэндээс ч одоо ямар хаягдл авах одоо гээлэл гарах юм уу? Тийм тэгэл байх тийм. Одоо бол ч нөгөө трити тийм ээ хүнд усыг л одоо мөргөлдүүлж байх шиг байгаа юм тийм үү? Энэ одоо халуун цөмийн ургуул тийм. Их хүнд бомыг бол мөргөлдүүлж чадахгүй шүү дээ. Хурцсах чадахгүй шүү. Мас ихтэй юм шиг тийм. Тэгэхээр хөнгөн бомсуудыг мөргөлдүүлээд жишээ одоо дэйтер хүнд ус бол одоо номхон талаагаад зөндөө байна шүү дээ тийм үү? Жишээ одоо далаа ус тэр хаяад тийм үү? Жишээ тэндээс дэйтерийг ялгаад тэгээд дэйтерийг эрдэнэ устай мөргөлдөө трититэй мөргөлдөө. Тэгээд тэндээс энэ гэлэл гарна л та. Үнэхээр одоо зүгээр ямар төлөвт гардыг одоо бөөмө хийж юм уу юу ч юм. Ер нь острогчийг л янз бүрээр нэрлэдэг. Тэгээд тэрээс острогчийн бөмбөг гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Острогчийн стопуудаас хамгийн хүмүүн зөмүүдийг мөргөлдүүлээд бас дэлбэлээд хүн болж байна. Ер нь тийм бөмбөг бол хийцсэн тийм. Бөмбөг хийцсэн. Тэр чинь тэгээд бүр яадаг вэ? Нөгөө халуун цөмийн реактор барих ч одоо ингээд гаднаас нэг халуун нэг даралт ч юм хэрэгтэй гэдэг шиг острогчийн бөмбөг чинь нөгөө хажуудаа ураны бөмбөгтэй. Ураны бөмбөг нь тесрээд маш их халуун гарангууд нь хажууд нь хоёр острогчийн бөмбөг халахын хүлээгээ байж байгаа. Халангууд ной. Давай. Тэгээд тесэрдэг энерги өс. Тэгээд түрүүний чиний ярьсан дээр л одоо яг 1 кг цэвэр одоо ураны 235-ыг энерги болгох нь 1 сая килограмм нүүрстэй тэнцэжсэн шиг одоо зүгээр тоон үзүүлэлтээр ярих юм бол нэг ширхэг ураныг одоо задлаад авж байгаа энергиэс 4 дахихийн энергийг острогчийн буюу одоо халуун цөмийн нэгдэх хурлын энергиэс хамгийн яг хөө 4 дахих багтаа санагдаж магадгүй миний хувьд бол хамгийн гол юм нь цацрагийн нөгөө хаягдл гэдэг байхгүй. Тэрийг одоо хаашаа хиний газар нутгаар авч болох уу ч юм уу те яаж сансарлага болох гэдэг юм байна. Энэ тоолдод би хоёр юм асуучих. Асуухангаа хэлдэг юм байдаг. Өнөөдрийн энэ подкаст чинь яг мэрэгжлийнхэн зориулсан подкаст юм уу эсвэл жирийн хүмүүс зориулсан подкаст юм уу? Жирийн. Би тэгж бодоод байгаа. Тэгээд та нар болгоо мэрэгжлөөгөө яваад орчихоос зэрэг за яг тэгвэл ойлголоо. Энерги тэд дахин ер нь зүгээр тэгж бодоод ингээд жирийн одоо юу гэдэг хийцгч биш те. Зүгээр жирийн сонсох зориулж ярихаар айгүй тийм их хэцүү байд юм байна л гэж хэлж чадахгүй тий. Хэцүү шүү дээ. Хамаагүй байд. Түүхийд энэ гаргаж явахд бас хэцүү байж мэдхий шүү. Сонсом уурвал. Тэр шиг амрах юм. Одоо ертөнцид ч одоо хамгийн төнгөмөл байгаа бодож байгаа. Оронд бол хамаа байхгүй. Жинхэнээрээ бол зүгээр усаар хийгээс гэж болов. Тэгч болов. Жинхэнэ ашиглалт дээр одоо яг тэд нар амархан байна. Сая бүр нөгөө Toyota гэдэг Cruise-ийг үйлдвэрлэдэг компани гэдэг ш. Тэр компани чинь нөгөө хитийн төлөвлөгөөнд устрагчийн түвшээр ажилладаг машинууд бий болгоно. Түвш нь бол ерөөсөө усал гарч байгаа юм буцаад усал баг ууж байгаа нөгөө нэг бензин дуусах колонк гэхгүй. Бензин дуусах юм бол ууж байгаа ус аваад чийгээл тэгэл явж байгаа. Тэгээд тэр чинь тэгвэл тэгээд халуун цэм юм. Усыг зүгээр задлаа. Тэр хатсан юм уу? Тэр усыг задлаа. Халуун одоо нөгөө саний смарт реактор гэдэг шиг тийм юм. Гэхдээ нэг юм төлөвлөгөөнд тэр задралчийн хэм шүү.
бид нар бол энерги өгөх бид нар бол H2O гэж юм уугаад байгаа үстэй. Зарим нэг минералтай. Гэтэл тэр чинь нөгөө уруулын дараа бол одоо H-ын ялгараад, O-ны ялгараад ингээд явчих юм шүү. Тэр чинь бол нөгөө хими цөмийн биш болчиход. H2O-г ч салахад бол химийн гэх юм. Тэр энерги бол химээр сална. Бараг аяны салдаг байхгүй юу? Гэхдээ уухын тулд бид нар уухын тулд тэр бол яг бид нар бол өөрөөр хэлбэл сүмийн уруулын дараа уухын тулд H2O болгож иж уух ёстой л болж тарах гэдэг юм шүү. Хаягдлаа уух гэдэг. Хаягдл чинь ааш гарахгүй, хаягдл нь гел юм байл гэсэн. Тэгэхээр чи нөгөө шууд уучна гэдэг чинь бас асуудалтай юм болоод байгаа юм шиг байна. За би Toyota-тай ярьж үзье. Toyota-тай ярьж. Тийш дээ. Хаалж хоолоо өөрчлөлт гоё шүү. Тийш дээ. Гэл чинь яд шаар үлээ шүү дээ. Шаарыг өдрөө үлээх шаардлага байгаа юм уу? Үгүй яг гоё гэл чинь шатамхаа хийх хаа тий. Тийш гэлэж инерт докторлоо шүү. Амьсгалж байгаа өсөрч Өсөрч аюултай. Юу? Өсөрч шатамхаа шүү. Одоо тэгээд атом гэлээ. бүр ирээдүйд болгонгодтой яг нэг хар материйн энерги. Одоо нэг бид нар атом станц болох юм уу монголчууд? Танаа. Ер нь бол болцол Юу гэж зүгээр л шүү дээ. Ер нь бол нэгт бол эрчим хүчний хямралаас гарах нь хараат тус болох нь одоо эрчим олон улсын эрчим хүчний системд одоо бид нэр одоо тог эрчим хүч нийлүүлдэг болох нь. Хамгийн гол тийм бошо утааг байхгүй болгож байгаа. Яагаад томоохон үйлдвэрлэлд хөгжихгүй байна. Дэлхийн томоохон үйлдвэрлэгчид орж ирэхгүй байна гэдэг бол Тэгээд албатай. зөвхөн цахилгаатай холбоотой байгаа байхгүй юу? Тэгэхээр бид энүүгээ шийдэх нь бид бол дэлхийг соронзон мэт татах тийм гайхамшигтай point болно. Тийм усварм болно л гэж байгаа байхгүй юу? Тэрнээс нааш бид нар бол хончин найд масаар л байна. Ер нь хаягдлын асуудлыг яаж одоо аятайхан шийдэх гэдэг асуудал. Тэр бол зөвхөн монголчуудын проблем биш. Тэрнээс бол атом цахилгаан. Тэр одоо монголчуудын проблем биш дээ. Нүгээр аваад хийж болно. дэлхийн проблем. Тэр бол бүх дэлхийн проблем байгаа. Одоо орчин тэрбум төгрөгөөр бол одоо тийм атом цахилгаанаас болж байгаа. Ертөнцийн байгууллагын дараагийн хамгийн том байгууллага бол олон улсын атом энерги агентлаг байхгүй. Хамгийн их төсөвтэй, хамгийн их судалгаатай хийдэг. Тэгэхээр бид бол нэгэн цагт одоо энэ цөмийн хаягдлын асуудлыг бүрэн шийдвэрлэх ирээдүй байна. Багшийн хэлж байгаагаар бол дахин ашиглах идэвхгүйжүүлэх юм сайхан ирээдүй байна гэж ойлгож байна. Трансмутац хурдан гараасаа гэж залбираад атом цэцлэг станцаа барайл. Эсвэл өөрсдөө трансмутацаа хийчихвэл. Зүгээр хэлэхэд одоо цөмийн станц баригдах хүртэл бид бол жишээлбэл ядаж энэ нүүрсэн эрчим хүч гаргадаг станцуудаа олноор барьж чадахгүй байгаад Монголын одоо юм болчиход байна шүү дээ. 5 дугаар цахилгаан станц гэж хэдэн жил ярьж байгаа. 5 дугаар цахилгаан станцыг барих гэж яцаар бүхэл бүтэн хүний нэг үед дуусчаад байна шүү дээ. Би түрүүн тэгж бодож ирсэн нөгөө халуун цөмийн ургуулын станц цахилгаан станцаас юу хаягдл гарах. Хаягдл чинь юу засраг ирэхдээ хаягдл бас гарч болох юм биш үү? Засраг ирэхдээ гэл имэйлийн стоп ч гэдэг юм. Тэр чинь нөгөө юу шүү дээ. Цасраг үдийг гараад байгаа чи би ойлгохтой бол нэг нейтрон нь протоноос олон болоод эхлэнгүүд масса тэмцэржүүлэх гэдэг ингээд цасраад ангиж байна. Ерөнхийдөө бол хүнд элементүүд бол цасраг идэвхтэй байна шүү. Гэлгийн стопууд чинь элементүүд байна. Хөнгөн элементүүд чинь өөрөөхөө цөмийн их хүчийг дийлэхгүй хөнгөн элементүүд бол байгаа баха. Тэр одоо нэгд гурвуулахаар чинь ингээд ус төрөгч нийлээл гели болгох юм бол тэгээд хичнээн нейтрон тэр дотор нь орохыг хэлээд тэрийг одоо өдрөж боломж. Нейтрон олон болчих боломжтой юм. За сая зүгээр нөгөө байгаль дээр байгаа хуулиараа л явна шүү дээ. Ерөнхийдөө бол гели чинь яг 2 ус төрөгчийн зөмөл гэсэн үг шүү дээ. Бараг л жил тийм ээ. Тийм учраас тэр хуулийнхаа дагуу нэг илүү дутуу балансаа бариад тэгээд бас гэлгийн стопууд жишээ нь гараад ирэхээр чинь доктортороогоо задрна шүү дээ. За тэгээд тэр нь гэхдээ хичнээн удаан одоо хагас садрал үеийн хэр байна ч гэдэг юм тийм. Тэгээд тэрэн дотор ч ингээд асар өвдөж температурт баахан бодис ингээд холилдсон.
гелинүүд нь дондоо дотроо нийлээд тэгээ бүр хүнд юмуд үүсгэж байна. Тийм юм байж болно шүү дээ. Зүгээр. Нэг энергиэсээ болоод юу үүсээд те. Тийм бас тийм одоо юу баахан юм. тэрнийг бол судалсан байгаа л ах гэж бодож байна. Ер нь бол бас тийм болцоотой шүү үнэхээр тийм үү. Тийм нэр өмнө нь бодож байгаагүй. Марч бол энэ аягүй их засраг ялгарч туршилтын аягүй үзээгүй байж магадгүй гамааны тийм туршилтын өгдөг байж мэдээ. Одоо ажиллаж байгаа Токамаку ч юм бол ер нь Токамаку ч нь хангалттай бүгд судалгааны зорилттой учраас бас тэр төлөв юм байхгүй ч магадгүй. Тийм байж. Эхлээд ямар ч efficiency-гээ яг хийгээд үтсэн чинь дараа нь амар цэцэр ихтэй байж магадгүй. Тэгэхээр яг тэгээ failed өө. Бид нар биш тийм үү? Одоо нөгөө одоо юу гэдэг заавал физикс биш хүмүүс зориулж подкаст хийж байгаа тий? Багш сайн нэг асуудал хөндөд бид тэрийг төр орчих шиг боллоо. Тэрийг жаахан дэлгэрүүлээ ярьчих санагдчихлаа л да. Жишээлбэл багш одоо юу гэж ярьж байгаа нөгөө судалгааны ректорын тухай ярьж байгаа байхгүй юу? Судалгааны ректор ярихаар чинь зэрэг за нэгдүгээр хүмүүсээ бэлдээд хүний үнсээ бэлтгэх чухалж болгохтой эрүүл мэндийн ач холбогдолтой байна тий. Дээрээс нь ер нь бол бид нар эрчим хүчээс гадна бас энэ удаагийн подкастн дээр ерэн зөмийн технологи ашиглаад бас ус ардын яаж яах уу гэдэг дээрүүд ярьдаг шиг энэ юу шинжилгээнд юу хэрэгтэй гэдэгт бас жаахан ярьчулах зүгээр юм байна гэж бодлоо. Жишээлбэл юу гэдэг зөмийн технологиг ашиглаад одоо хэд point би гаргаж хэлье. Нэгдүгээрт одоо хүн амын өсөлттэй тий сүүлийн 100 жил 4 дахин өсчээд шүү дээ хүн амын өсөлт. Энэ хүмүүсийн хоол хүнсний асуудлыг шийдэх шаардлагатай болно. Тэгэхээр өндөр ургац авдаг тийм одоо хөдөөж байгаа бүтээгдэхүүн бий болгоход цөмийн технологиг ашиглаж байгаа. Яаж? Тэрний явахаар зэрүүлээ бэлдэ. Химэл нар гэрэл болгоод үүсгэх. Тэрний явахаар жишээлбэл ингэдэг өгөх. Тэрний нөгөө юу гэдэг хүнсний бүтээгдэхүүнүүдийг одоо 2 дахин ч юм уу тий одоо өгөөж нэмэгдүүлж ургуулдахын тулд цөмийн одоо юу гэдэг цасраа шараад тэгээд нөгөө өсөлтийг нь одоо ингэ барьдаг тэр хэсгийг нь шараад өсөлтийг нэмэгдүүлдэг тий тэгээд олцохгүй юу тэрнийг нь бол хэмжээ кактусыг яаж хийсэн шүү дээ хордуулахгүй мутац биш бомбардмент хийж хордуул зүгээр тэр нөгөө өсөлтийг нь барьдаг тэр хэсгийг нь шарчж байгаа байхгүй. Дахиад дээрэс нь энэ чинь бид нар та нар ингээ анзаардаг бол одоо юу гэдэг 1 хоногийн дотор 2 хоногийн дотор ингээд хугацаанд дуусч муучдаг тий одоо хүнсний бүтээгдэхүүнүүд оруулж ирээд ш зарим нэг жимснүүдийг ч юм уу. Тэгээд тэр яаж зөөдөг вөхөөр зэрэг ялгааг бол тэр эсэлттэй хурдан мууддаг хэсгийг бас шараад удаан хадгалах чадвартай болгож байгаа байхгүй. Удаан хадгалах. тэр чинь GM юу гэдэг GMO genetically modified. Наач яхаа асуудал шүү. GMO одоо бол GMO-г бол амар сайн хэлээ. Би бол өөрөө GMO бүтээгдэхүүн байх ёстой гэж боддог хүн. Гэхдээ ер нь GMO бүтээгдэхүүн байхгүй бол бид нар байхгүй хүн төрөлхөнд шийдэж. Миний санаа юу гэхээр энэ тухай бол яг дараа дэлгэрэнгүй дугаар. Дээрээс нь зүгээр аюулгүй байдал талаас нь зүгээр яриа л да. Бид нар одоо магадгүй хүн болгоно өдөр болон хил гайлаар гардаг тий. Гараад ороод ирэхэд бол нөгөө нэг одоо юу гэдэг асуудалтай тий тэрийг хоригдсан тэр бүтээгдэхүүнүүдийг бол жишээлбэл тэр эрентгэнээ оруулаад гаргахад тий одоо хар тамхи гэхэд Монголын проблем болчиход байна шүү дээ. Хар тамхи зөөж ийн үг гэдгийг одоо олоо харчих боломжтой болж байна тий одоо хууль бус цацрагийн үүсгэрүүдийг тээвэрлэх боломжтойгүй юу гэдгийг харах боломжтой болж байна. Цөмийн реактортай болсноор юу? Одоо бид сургалтын технологиг ашиглаж хэлж байгаа юм л да. Тийм тий. Тий. Тэгээд дээрээс нь жишээлбэл асуудал маш олон жишээлбэл одоо юу гэдэг онгоц ягаад тий тэр тэнгэрт хүүтэнд яваад байгаа. Тэгээд тэр хүүтэнд явхад чинь цамталтай үсээд цонх монго харахгүй болж штэ. Тэгээд цамтж байгаа мэдэрдэг тэр тоног төхөөрөмж гэж жишээл цөмийн технологи дөр үндэслэж хийж явах жишээний. За магадгүй галын хамгаалтын тэр хичээлээр цөмийн технологи үндэслэж хийж явах жишээний. Бүр сүүлийн үед одоо яаж нөхөр барилга Монголд маш их өгч байна. Энэ барилгын чанар тий чанартай байнгүй юу? Бодиттой сайн тий өнөхөр бодиттой сайн юугаар хийж гинэ тий нөгөө арматур хийж гинэ гэдгийг хүртэл цөмийн технологиор одоо шалгах боломжтой байхгүй. Тэгэхээр бид эсэргүүцхийн тулд эсэргүүцэх биш энийг илүү их яаж зөв талаас ашиглах вэ? Яаж аюулгүй байдлыг хамгаалах вэ гэдэг дээр л анхаарах хэрэгтэй болчиход байна л. Ер нь бол хүссэн үсээгүй бид нар бол дэлхийд даяараа цөмийн технологи руу явж байгаа тийм. Нэг та хоёр талаар угаасаа
Улаанбаатарын утаг ярилцсан гэхээр л би цөмийн технологиг дэмжмээр л байна л да. Нэг цөмийн технологи станцтай болчиход яа тийм те. За ер нь тэгээ. ер нь руу орох те. Ер нь одоо ингээд өнөөдрийн дугаараа дуусгая. Тэгээд яг ерөнхийд нь базаад хэлэхэд бол цөмийн технологи Монгол хөгжснөөр бид нар одоо ангаахын салбарт болон давхар эрчим хүчний салбарт судалгааны чиглэл наазах нь маш их зүйлийг мэддэг болох нь тийм. Шинжлэх ухааны судалгааны чиглэлд их зүйлийг мэддэг болох нь. Зүгээр эрчим хүчийг боловсруулж бодоход мэддэг болох нь ашигладаг болох нь тийм их давуу талууд байд юм байна. Чигийг арга болоод аягүй болоос. Дээрээс нь гэхдээ мэдээж өнөөдрийн технологид бол асуудал байгаа тийм. Хаягдлын асуудал гэдэг асуудал үнэхээр байгаа юм. Гэхдээ ямиг оптимистаар харах юм бол ирээдүйд бас магадгүй тэрийг шийдэх боломж бас байгаа юм байна. Юм болгон хоёр талтай ойлгох, хоёр талаар нь харж ивэл зүгээр тийм. Алийг ашиглах нь тэр хүний дуу. Окей. Тэгээд өнөөдрийн манай дугаарт зочноор хүрэлцэн ирсэн Цоко багштаа баярлалаа. Гантамар ахтаа баярлалаа. Гişээ ахтаа баярлалаа. Тэгээд Алткада баярлалаа. Гантодаг ахтаа баярлалаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяр таа.